Эрх эмгшүүдээ Монгол улсын засгийн газар Дэлхийн банкны олон улсын сэргийн босгол төгсглийн банк болон олон улсын хөгжлийн ассоциацтай хамтран хэрэгжүүлэх Монгол улсын тээврийн холболт болон логистик сайжруулах хүслийн зээлийн хэлэлцээрт Монгол улсын ерөнхий сайдын 2023 оны 1-р захирамжийг үндэслэн 2023 оны 8-р сарын 28-ны өдөр гарын үсэгт орсон билээ. Энэхүү төслийн зорилго нь Монгол улсын хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлсийн нэг болж буй автозамын дэд үтсийг сэргээн сайжруулах Улмаар улсын тогтвортой хөгжлийн тулгуур болох хөдөө аж ахуй, түүний дотор мал аж ахуйн бүтээгдэхүүний тээвэр логистикийн үйл ажиллагааг дэмжихэд чиглэсэн болно. Төслийн хүрээнд нийслэл хотыг баруун бүс, зүүн бүс болон хойд бүс нутагтай холбосон улсын чанартай автозамын сүлжээнд нийт 361 км хатуужтай автозам, 8 байршилтай нийт 1200 м төмөр бетон гүрэг шинжилэн сайжруулах, засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгасан Нутгийн зам төслийн хүрээнд хэрэгжих зарим сумдыг холбох зэрэг ажлууд хийж хэрэгжнэ. Энэхүү төсөл нь улсын чанартай гол автозамын сүлжээний насжилт өндөртөө ашиглалтын бэлэн байдлын төвчний үзүүлэлт буурсан Улаанбаатар 10 ахэр, 10 ахэр Баян хонгор, Хар хором Цэцэрлэг, Цэцэрлэг Тосон Сэнгэл, Улаанбаатар Өндөрхаан, Өндөрхаан Чоо болсон булган мөрөн чиглэлийн замын хэсгүүд болон тус чиглэл дагуух Хэрлэн, Орхон, Тамир, Гичгэн Хамаа бэлх лүн түргэн зэрэг голуудын төмөр бетон гүрүүдийг хамарч байгаа ба төсөл хэрэгснээр автозамын сүлжээний аюул осолгүй ая тухтай үр ашигтай зочих нөхцөл эрс дээшилж тээврийн ашиглалтын зардал буурах цаг хугацаа хэмнэх цаашлаа сүлжээний эдийн засгийн өргөжийг нэмэгдүүлэх ач холбогдолтой юм а. Төслийг Дэлхийн банкны олон улсын сэргийн босгол хөгжлийн банкнаас олгох 100 сая ам доллар олон улсын хөгжлийн ассоциас олгох 7.3 сая зээлж тусгай ирэх буюу нийт 110 сая ам долларын санхүүжилтээр хэрэгжүүлнэ. Олон улсын хэрэгний тухай хуулийн 8-р зүйлийн 8.1-2-р хэсэгт гадаад улс олон улсын байгууллага, гадаад улсын болон олон улсын банк санхүүн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ нь улсын хурлаар заавал соёрхон батлуулах олон улсын гэрээ мөнгө заасан билээ. Энэ тус зээлийн хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад улсын байнгын орооны санал түмэлтийг улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын орооны дарга Нямагийн энх хол танилцуулна энэ дээр төрж. Улсын хурлын дарга эрх эмгшүүдээ Монгол улсын засгийн газраас 2000